За өнөөдөр Монгол улс нөхцөл байдал ямар байгаа вэ гэвэл та хүм бүгдээрээ мэдчихэж байгаа. Нийтдээ одоо 102 хүн насварцсан байна. 30 мянган хүн одоо халдвар авцсан байна. Энэ асуудлаа ярилцах гэж юусоо байхгүй. Энэ чухал асуудлуудаа ярьдаг уу? Энэ асуудлыг шийддэг үү? Өчнөө олон мянган эмчнэр, сувилагчид манай хууль хүчний хяналтын байгууллагынхан аль болохоор л одоо арт түмэн бүгдөө л яаж одоо энэ өвчнөөс салах уу гэж тэмцэж байгаа энэ үед энэ одоо Монгол төрийн хоёр баг нь болсон арчилсан нам, ардын нам хоёр ийм хариуцлагагүй юм одоо би нэг бүлгийн дарга үед ийм хариуцлагагүй зүйлийг ингээ яриа сууж байгаа нь бол үнэхээр ихчлэлтэр байна. Тэгээ энэ асуудлыг одоо маш хоолой тулсан зөндөө асуудлууд байтал энийг хурдан шийдэх оронд өмнө шийдсэн асуудлыг буцаагаад нөгөө Монгол улсын үндсэн хуулиар олгогдсон ард түмний сонгогдох хэрэгэнд хин нэгэн батлаг гэдэг хүний хэрэг биш. Тэр хүний өөрийнх нь бас сонгогдох хэрэг халтчих штэ. Энэ Монгол улсын үндсэн хууль бол Монголын ард түмэнтэй төрөөс байгуулсан гэрээ юм аа. Энэ гэрээгээ зөрчөөд ингэе явчлаа. Тэгээ энэ асуудлаа яасан ч хурдтай оруулж ирдээ. Өчигдөр одоо даргын дэрэгдэх зөвлөөр ярилцах ёстой шүү дээ. Энэ асуудлыг оруулах уу яах уу гэд. Тэгсэн тийм байхгүй гинтгэл орж ирээл өнөөдөр үдийн цагаар хүртэл хууль зүйн байнгын хороо нэг цагаас суралцж байна. Төрийн байгуултын байнгын хороо 12 цагаас суралцж байна. Тэгэхэд ард түмний одоо хоол хатуулсан асуудал байхад энэ улсын хурл ингэж ярьж чадчих байгаа билүү? Чадахгүй л байгаа шүү дээ. Тэгээ одоо энэ ард түмэн бол нэлээд дэмжиж явах шиг байна. Уул нь энэ хоёр төрлийн баган бол хоёулаа батчаад бэхжээл явж байгаа зүгээр байгаа. Гэтэл одоо Монгол ардын нам тэр одоо цэрэгцэн байгуулга бүтэц байгуулж байгаа нэртэйгээр өнөөдөр одоо фашист коммунист гэгэн дөрөө явчих ийм нөхцөл байдал үүссэн гээд Монгол улсын ерөнхийлөгчөөс Монгол ардын намыг одоо тараах хүртэл нөхцөл байдал үүсчлээ шүү дээ. Тэрийг одоо улсын дээд шүүх шийдэггүй л байна. Энийг одоо гадуур бас нэгэн өргөн хүрээтэй дэмжиж байгаа юм шиг байна. Тэр 37 намын нэг нь таран л үз. Ард нь 36 нам ажиллаа хийгээл явчихна гэж байгаа шиг байна. Ийм нөхцөл байдал дээр нөхдүүд минь улсын хурл бол Монгол ардын намын хуулийн гэлтс шиг ажиллах уу яах уу гэдгээ өнөөдөр харуулах болцоод байна. Та 60 хэд бол ард түмний илч болохоос биш. Зүгээр нэг ардын намын хууль ус юу усгасан шийдвэрийг баталгаажуулж